За, hi guys, үүний бичлэгээр би энэ үзэгчтэйгээ нийлье гэж бодож байна. Энэ юу вэ? Үзэгчтэйгээ нийлье гэж бодож байна. Яг тэгээд хүмүүс, манай үзэгчд маань тэгээд, ой, манай үзэгчд маань тэгээд, ёо. Тэгээ манай үзэгчд маань энэ ID руу маань request явуулаа. Тэгээ би request чинь ингэж аваад тэгээд чатаар нь юу яасан гэд би үзэгч маань нэлийг гэх юм уу, тэр би шууд нийлэх байгаа. Тэгээ бичлэг хийчихнэ. Тэгээд ийм шинэ бичлэг хийд юм уу гэж бодож байна, үзэгчтэйгээ нийлнэ гэд. Тэгээд энэ ID руу request явуулаарай. Тэгээ ийм зурагтай, нэр нь ийм, тэгээ цол нь 49 level тэй нэг ийм аккаунт байгаа. Тэгээд би явуулсан дээр утсан шууд ингээд нэг хэдэн минутын дараа стандарт хүн орохоор ингээд шууд ингээд request бид шүү дээ. Тэгвэл би шууд ингээд даван заяа. Тэг авангууд, тэгээд авангууд чат бичүүлдэг болж шүү дээ. Тэнгүүт нь та нар чатаар үзэгч нь байна, нэгээс нэг юм үлий гэж бичээ. Тэнгүүт би шууд нэглээд бичлэг хийгээд YouTube дээр тавих байгаа. За, тэгээд ойлгосон баг гэж найдаж байна. Жохон удаан ичж бодлоо. За, тэгээд request үүдээ явуулаарай. За, тэгээд үзэгчтэйгээ нэгээс нэг тоглосон гэдэг бичлэг орохоор уулзъя. Ёо. Зөвөр хин лам хальтраад юу бол. За, bye.